44 мянган шинэ ажлын байр нэмэгдсэн. Цагаат хөтөлбөр бол цаашаа үргэлжлээд явах юм бол Монгол улсын үйлдвэрлэлүүд сэргэж экспортод гарах боломжтой байгаа юм аа. Санхүүжилтний салбартаа дотроо эргэж байгаа нэг хамгийн оновчтой шийдэл болж гисэн. Цагаан алт үндэсний хөдөлгөөний хүрээнд манай компани бүтээгдэхүүнийхээ нэр төрөл болон чанар стандартыг сайжруулж чадсан. Цагаан алт, баярлалаа. Цагаан алт, баярлалаа. Цагаан алт хөтөлбөрт баярлалаа. Цагаан алт, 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 баярлалаа. Мал аж ахуйн гаралтай түүхий эдийн үнэ цэнийг нэмэгдүүлэх зорилго биеллээ олж эхэллээ. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх цагаан алт хөдөлгөөний хүрээнд Дархан уул аймагт үйл ажиллагаа явуулдаг үндэсний аж ахуйн нэгжүүдэд ажиллалаа. Цагаан алт хөдөлгөөн богино хугацаанд хүлээлтээс давсан үр дүнг үзүүлжээ. Монгол Улсын ерөнхийлөгч энэ удаад Монгол эсгийгээр дэлхийн брэнд бүтээгч Timeless өрхийн үйлдвэрлэлээ үндэсний брэнд болгосон хатан ивээл хайрхан хөнгөн нэртэй ч хүнд салбарт шантаралгүй 53 жилийн түүхийг бүтээсэн дархан нэхий зэрэг хөнгөн үйлдвэрийн салбарын тэргүүлэгч аж ахуйн нэгжүүдтэй уулзсан юм. Цагаан алт үндэсний хөдөлгөөний хүрээнд болвол 2.2 их 80 төгрөгийн хөнгөлөлттэй зээлийг олгохоор байгаа. За, 2025 онд одоогоор бол 500 тэрбум орчим хөнгөлөлттэй зээлийг олгоод эхлээд байна. Ингээд 2025 онд үр дүнгээ өгөөд хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар маань 2025 онд 35.6% өссөн одоо ийм сайхан үзүүлэлт гарсан байна. За, мөн 2025 онд Монголын эдийн засаг одоо багтаамж бол 5.6% өсснөөс 3.6 хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн салбар байна. Мөн одоо 44 мянган шинэ ажлын байр нэмэгдсэн ийм амжилтыг одоо гаргаад байна. СҮУ-аас нийтдээ энэ хөнгөлөлттэй зээлийн хүүгийн хөнгөлөлтөнд 100 орчим тэрбум төгрөгийг төсөөс зарцуулаад байна. Тэгээд энэ дээр нийтдээ цагаан алт ширүүн хүрээнд яг энэ хөтөлбөр хийж ирснээс хойш нийтдээ 488 тэрбум төгрөгийн хөнгөлөлтийг бол улсын төсвөөс бол энэ хөнгөлөлттэй зээлийн хүрээнд бол ингэж үзүүлээд байгаа. Тэгээд нийтдээ 170 аж ахуйн нэгжүүд олгоод нөгөө талдаа бас энэ хөтөлбөрийг дэмжих зорилгоор татварын хууль хөнгөлөлт чөлөөлтийн хүрээнд 300 гаруй тэрбум төгрөгийн хөнгөлөлтийг бол бас энэ цагаан алт хөтөлбөрийн үндсэн хөтөлбөрийн хүрээнд өгөөд байгаа. За, энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд мэдээж одоо салбарт шаардлагатай хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох зүйн шинэчлэлтийг бол хийхээр төлөвлөсөн. За, энэний одоо дөрвөн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахаас хоёр хуулийн зохицуулалт нь бол тодорхой одоо хуулийн зохицуулалтуудаар шийдэгдээд явж байгаа. За, хамгийн том одоо эрх зүйн шинэчлэлт нь бол энэ хөнгөн үйлдвэрийн тухай хууль бол өнөөдөр одоо Монгол улсад байхгүй байгаа. Тийм учраас хөнгөн үйлдвэрийн тухай хуулийг одоо энэ хөтөлбөрийн хүрээнд батлуулах ийм одоо зайлшгүй шаардлага байгаа. За, тийм учраас бид нар үр дүнгийн, үр нөлөөний бүх судалгаануудыг хийгээд одоо ингээд засгийн газар холбогдох зөвшөөрлүүдийг аваад өргөн улсын хурд өргөн барихаар одоо төлөвлөөд ажиллаж байна. Өрхийн үйлдвэрлэлийг үндэсний брэнд болгосон Хатан Ивээл хайрхан компани цагаан алт хөдөлгөөний хүрээнд 600 сая төгрөгийн хөнгөлөлттэй зээл авч арьс шир боловсруулах тэргүүлэх үйлдвэрүүдтэй кластер хэлбэрээр хамтран ажиллаж тоног төхөөрөмжөө шинэчилснээр хоногт 100-аас 150 хос гутлыг үйлдвэрлэх хүчин чадалтай болжээ. Цаашид 2028 он гэхэд 1500 м квадрат талбай бүхий хоёр давхар үйлдвэрийн барилгыг ашиглалтанд оруулж нэмэлт ажлын байр шинээр бий болгохоор зорж байна. Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэлсүх ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт үндэсний хөдөлгөөний хүрээнд манай компани 2025 онд 600 сая төгрөгийн зээл аваад энэ зээлээрээ манайх энэ үйлдвэртээ бодитой хөрөнгө оруулалт, бодитой хувь нэмэр оруулж бүтээгдэхүүнийхээ нэр төрөл болон чанар стандартыг сайжруулж чадсан. За, манайх ингээ энэ зээлээс 600 сая төгрөг аваад ингээд үйлдвэртээ компанитай хөрөнгө оруулалт хийснээрээ 2028 онд хүрэх байсан амжилт. 3 жилээр наашин татаж өнөөдрийн 2025 онд хэрэгжүүлж чадсандаа маш их баяртай байна. Аж ахуйн нэгжүүд маань энэ авсан хөрөнгө санхүүжилтаараа түүхий эд бэлтгэх, нөгөө талдаа бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид маань боловсруулсан гүн боловсруулсан савхи худалдаж авах зэрэг санхүүжилтний салбартаа дотроо эргэж байгаа нэг хамгийн оновчтой шийдэл болж гисэн. Энэний хүрээнд одоо арь ширээний салбарын үйлдвэрлэл болон борлуулалтын түвшин бол 20-30% бол нэмэгдээд байгаа. Тэгэхээр цагаан алт хөдөлгөөн хэрэгжлээ жил болсон энэ хугацаанд бол үр дүнгүүд маш сайн гарч байна. Би өөрөө энэ салбарт маш их хайртай. Энэ салбарт өөрөө тодорхой хугацааг өнгөрүүлээ явж байгаа. Тэрэндээ улам сураад цааш нь өргөжин тэлж энэ захирлуудаасаа үлгэр жишээ авч цаашаагаа маш том зорилго тавиад ажиллаж байгаа. Ингээд энэ цагаан алт хөтөлбөр хэрэгжсэнээр манай компани үйл ажиллагаа өргөжин дэвшиж ажилчдынхаа нийгмийн амьдралд нь тусламж үзүүлж дараагийн үйл ажиллагаанууд улам нээлттэй болж байгаад өөрийн зүгээс бол маш их талархдаг. За, Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт хөтөлбөрийн хүрээнд зээлийн батлан даалтын сан болвол барьцаа хөрөнгийн дутагдaltaй жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч нарт бол барьцаа хөрөнгөд нь 60 хүртэлх хувьд нь бол батлан даалт гаргаж ажиллаж байгаа. За, үүний хүрээнд бол манай төвийн бүсийн салбар болох салбарт Дархан уул аймгаас хоёр аж ахуйн нэгжийн одоо хоёр аж ахуйн нэгжийн 600 саяын 60% нь бол батлан даалт гаргаж ажилласан байгаа. Жишээлбэл, энэ Хатан ивээл хайрхан дээр бол гутлын шинэ тоног төхөөрөмжийг оруулж хөдөлмөрийн бүтээмжийг нэмэгдүүлж одоо үйлдвэрлэлийн хүчин чадлыг бол нэг дахин нэмэгдүүлсэн байгаамаа. А мөн одоо желатин, ноосны үйлдвэрлэл, гутлын үйлдвэрлэл гэх зэрэг олон үйлдвэрүүд бол үйл ажиллагаа өргөтгөж хүчин чадлаа нэмэгдүүлээд шинэ үйлдвэрлэлүүдийг одоо ашиглалтанд оруулаад байгаа. Монгол эсгийгээр дэлхийн брендийг бүтээсэн Timeless компанийн хувьд цагаан алт үндэсний хөдөлгөөний хүрээнд 235 сая төгрөгийн эргэлтийн хөрөнгийн зээл авч үйлдвэрээ өргөтгөн хүчин чадлаа нэмэгдүүлжээ. Мөн тус хамт олон хонины ноосны үнийг нэмэгдүүлэхэд онцгой үүргийг гүйцэтгэжээ. Timeless компанийн хувьд бол эсгий бүтээгдэхүүн үйлдвэрлэл эрхэлдэг. Бидний хувьд болохоор малчид болон ажиллагчдын одоо ажлын нөхцөл гэдэг бол хоёр чухал байр сууринд маш их өгөөжөө өглөө гэж бодож байгаа. Нэгдүгээрт нь бид нар малчдынхаа ноосыг одоо худалдан авах хэмжээгээ ихэсгэж байна, нэмэгдүүлж байна. Нөгөө талаараа бид нар худалдан авах ноосныхоо үнийг одоо Монгол хонины 1 кг ноосны үнэтэй тэнцэх дүнгээр буюу 500 төгрөгөөр нэмэгдүүлснээр малчид маань яг нүр их хөдөлмөр гаргаж одоо өсгөдөг энэ нарийн нарвитай хонины ноосоо цэврээр нь цааш нь үржүүлж үр одоо хоожтой дамжуулж өгөх энэ урам зоригийг нэлээн нэмсэн болов уу гэж бодож байгаа. Ажилчдын маань хувьд болохоор бид нар зээл авснараа бид нар өөрсдөө байгаа ингээ санхүүгийн одоо нөөцийг ажиллагчдынхаа ажлын байрын одоо нөхцөлийг сайжруулах, ажилчдаа бас илүү бүтээмжтэй ажилласнараа цалин хөлсөө нэмэгдүүлэх энэ боломжид одоо тулгуурлан одоо бид нар ашиглаж байгаа. Цагаан алт хөдөлгөөний хүрээнд манай Timeless компани 235 сая төгрөгийн зээл авсан. Тэрнтэйгээ холбоотойгоор манай үйлдвэрлэлийн түүхий эд болох ноос, арь шир бүтээгдэхүүнүүд ерөнхийдөө бол маш сайн нийлүүлэгдэж бид нар санхүүгийн боломжоор хангагдаж байгаа. Тэгээд одоогор бол манайх 46 ажилчинтай ажлын байраар хангагдаж ажиллаж байна. Би 2009 оноос эхлээд одоо 16 жил ажиллаж байна. Энэ хугацаанд бол би чанарын менежер болон эсгүүрчин мэргэжлээр ажиллаж байгаа. Тэгээд чанар тал дээр маш сайн анхаарч ажилладаг. Өндөр түвшинд олон улсын хэмжээнд одоо экспортлож байгаа бараа бүтээгдэхүүн болохоор энэ дээр бидний хувьд бол маш сайн анхаарч байгаа. Арь шинийн салбарт 500 мянган хос гутлын үйлдвэрлэх хүчин чадал шинээр суурилагдлаа. Ээр хүчин чадал маань 400 тонноор нэмэгдлээ. За, хэвсний үйлдвэрүүд тоног төхөөрөмжөө 2025 оны тоног төхөөрөмжөөр бүрэн шинэчилж байна. Яг энэ хүрээндээ бид нар бас ноос, ноолуур, арь шинийн гүн боловсруулалтын түвшингээ хоёр дахин нэмэгдүүлэх энэ эхний жилдээ бас энэ үндэсний хөдөлгөөн маань амжилттай хэрэгжиж эхэлж байна. За, үүнтэй зэрэгцээд бас бид нар 2025 онд бид нар зөвхөн самсан ноолуур экспортлохоор техникийн зохицуул маань батлагдсан хэрэгжиж эхэлсэн. Үүний үр дүнд бас бид нар одоогоор зөвхөн самсны ноолуурын экспорт маань дөрөв дахин нэмэгдсэн ийм том амжилттай байна. Гэхдээ ч хүнд салбарт шантралгүй 53 жилийн түүхийг бүтээсэн Дархан нэхий компанийн хувьд 10 тэрбум төгрөгийн эргэлтийн хөрөнгийн 6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын зээлийг авч шинээр хоёр үйлдвэр ашиглалтанд оруулаад байна. Ингэснээр импортоор авдаг эсхийн ул болон синтепон дотрыг Монголдоо үйлдвэрлэж валютыг хэмнэж эхэллээ. Мөн Итали, Испани, Таиланд улс руу хагас боловсруулсан үхэр сарлагын шир, хонь ямааны арьсыг экспортлож эхлээд байна. Монголын хэмжээнд хэрэгжүүлж байгаа цагаан хөтөлбөр бол цаашаа үргэлжлээд явах юм бол Монгол улсын үйлдвэрлэлүүд сэргэж, дотоодын үйлдвэрлэл нэмэгдэж, одоо ажлын байр нэмэгдэх ийм сайхан ирээдүйтэй бас цаашдаа улмаар бол одоо дотоодын зах зээлийг хангаад экспортод гарах ийм сайхан боломж бүрдэх ийм боломжтой байгаамаа. Дархан нэхий хувьцаат компани 13.3 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлэнд хамрагдаад байна. За, энэхүү хөнгөлөлттэй зээлийн хүүгийг төр засгаас 10% хөнгөлнө гэдэг бол үйлдвэрлэгч бидний одоо өртгийг бууруулах, зах зээлд өрсөлдөх боломжийг нэмэгдүүлэх, мөн дотоодын жижиг дунд бизнес эрхлэгчдэд нэг үнийн бодлогыг баримтлах, одоо малын үнэгүй байгаа малын гаралтай түүхий эдийг одоо байгальд ээлтэй дэвшилтэт технологиор эко бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд ерөнхийдөө бол гол гүүр нь болж байгаа одоо үйлдвэрлэгч бидний хувьд бол таатай байна. За, манай байгууллага маань бол 50 жилийн түүхтэй, маш олон байгууллагуудад хэрэгцээг нь хангаж маш олон төрлийн арьсыг өгдөг. А цаашид бол бид нар шинжлэх ухаанд суурилсан дэвшилтэт технологиг бий болгохын тулд баг хамт олноороо хичээнгүйлэн ажиллаж байна. За, цагаан алт хөтөлбөрийн хүрээнд манай Дархан нэхий хувьцаат компани дээр бол шахмал ширний үйлдвэрийг ашиглалтанд оруулсан. Энэ маань болохоор шинэ технологиг бий болгож хэрэглэгчдэд хүргэхэд бэлэн болсон байна. Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэлсүхийн санаачилсан цагаан алт үндэсний хөдөлгөөний хүрээнд өнөөдрийн байдлаар 93 аж ахуйн нэгж 478 тэрбум төгрөгийн зээлийг авчээ. Зээл авсан аж ахуйн нэгжүүд бүгд үр дүн гаргаж ажиллаж байна. Тухайлбал Монгол улс анх удаа түүхий эдийнхээ 50%-ийг дотоодын үйлдвэрлэгч нар бэлтгэж шинээр 44 мянган ажлын байр бий болон малчид хонины ноосоо хаяхаа больж импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхлээд байна. Цагаан алт баярлалаа. Цагаан алт баярлалаа. Цагаан алт хөтөлбөрт баярлалаа. Цагаан алт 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 баярлалаа.